За сайн байцгаана уу? Өнгөрсөн 7 хоногийн онцлог крипто валютын талаарх мэдээлэл өгдөг юу болов цуврал маань эхэлж байна. Анхаарлаа тавина уу? За тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн хамгийн шуугиантай мэдээллээр Walmart-ийн зүгээс Litecoin-тай хамтран одоо ажиллахаар болсон гэдэг мэдээлэл худлаа мэдээлэл гарсан. Энэ мэдээллийн дараа бүх крипто валют 5-10% болол өсөлттэй байсан бол Litecoin маань нэлээд өндөр өсөлтийг үзүүлсэн. За ингээд энэ хүү мэдээлэл хуурамч байсны мэдсэний дараа тухайн өдөртөө бол ханшууд маань бол буцаад хэвэн ханштай очсон байгаа. За тэгэхээр өнөө мэдээлэл худал мэдээлэл яа харахгүй нөлөөлөх нь ингээд та бүхэн маань дахин харж байна. За ингээд дараагийн мэдээлэлэр бол та бидний сайн мэддэг Interactive Broker буюу олон улсын хувьцаа авдаг энэхүү брокер маань Pagos крипто брокерийн компанитай хамтран нийт 1.5 сая хэрэглэгчтэй өөрийнхөө платформыг ашиглан биткойн болон крипто валютуудыг бол худалдаж авах боломжийг бол олгож байна. Эхний ээлжинд хамгийн түгээмэл хэрэглэгдэх 5 койн худалдаж эхэлнэ гэсэн байна. Энэхүү Interactive Broker-ыг бол 1.5 сая хэрэглэгч хэрэглэдэг. За эдгээр хэрэглэгчд маань нилийн бас актив буюу итгэвтэй хүмүүс байдаг. За тэгэхээр энэ маань дэд хэрэг крипто валютын арилжаанд бол нилийн өндөр одоо төлөх зөвхөн баха гэж миний хөөхний зүгээс харж байна. За ингээи 3 дугаар мэдээлэл Time Magazine байла. Time Magazine бол жил болгон жилийн 100 шилдэг нөлөөлөгчдийг бол тодруулдаг. Тэр юм оо сүлжээг бий болгосон. Vitalik энэхүү 100 хүний нэгээр бол тодрууллаа. За тэгэхээр энэхүү Vitalik маань бол та бидний сайн мэддэг. Одоогоор бол 400 их 80 долларын хэмжээний оо үн цэнтэй энэ сүлжээ байдаг. Time Magazine-аас Vitalikт бол нэлээд том хүндлэлийг бол үзүүлж байна. За ингээд дараагийн мэдээлэлээр бол SoftCore буюу өмнөд Солонгосын талаарх байла. За өмнө Солонгос улс шинээр журам гаргасан. Тухайн улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа. Крипто валютын биржүүд заавал лиценз авах гэсэн. Тэгэхээр энэ лицензийн дагуу тухайн одоо улсад үйл ажиллагаа явуулдаг крипто биржүүд өөрийнхөө хүсэлтийг явуулсан боловч энэхүү одоо лицензийг авах хугацаа дуусахад маш бага хугацаа үлдсэн боловч Солонгосын засгийн газраас энэхүү лицензийг бол хинэнч ямар ч биржид нь бол олгоогүй байна. За тэгэхээр энэ маань бол нэлийн сонирхолтой мэдээлэл болж ин хэрвээ лицензүүдийг олох уу эсвэл олгож чадахгүй гарах юм бол эдгээр биржүүд хөл босных болж таарж байгаа. За тэгэхээр Солонгосоос эдгээр биржүүд гарах уу эсвэл лицензээ олох эхлэх үү гэд бид дараагийн 7 хоногудаас хүлээх хэлүүлдлээ. За тэгээд энэ 7 хоногийн сүүлийн мэдээлэлэр бол Унгар улс байла. За Унгар улсын IT паркэд Сатоши Накамотогийн дүрстэй хүрэл хөшөөг бол олон нийтэд танилцууллаа. Биткойныг 2008 онд үндэслэсэн Сатоши Накамото гэдэг нэрийн нутсан эрхэмд нэлийн том хүндлэл үзүүлж байгааг энэ бол харж байна. За энэхүү хөшөө нь бол анхны одоо хөшөө болж таарлаа. За тэгэхээр эдгээр болон өөр тусад мэдээллүүдийг та бүхэн манай онлайн хичээлүүд Binance 1.1, хувьцаа 1.1 болон Bitcoin 1.1 за мөн манай шинээр гарсан хууны хөрөнгө оруулалтын төсвийн талаарх шийдлүүдээс та бүхэн маань бол мэдэж авч болно. Энэ 7 хоногийнхаа юу болоод сурвалтаа хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн 7 хоногийн юу болоод сурвал хүртэл төр баяртай.